За, хууль санаачлагчид дараах зүйлсийг Алтангэр сайдаа. За, нэгдүгээрт нь болохоор энэ төрөөс мэдээж одоо прокурор ч юм уу, шүүгч гэдэг юм уу, одоо нотариат ч гэдэг юм уу, яг энэ хууль хэрэгжүүлж байгаа байгууллагууд дээр бид нар ёс зүйн кодыг тавьж өгөх нь бол төр ёсны зарчим, хуулийн зарчим гэж үзэж байгаа. А тэгэхээр яг энэ олон нийтийн хяналт тавьдаг, иргэдийн мэдэх эрхийг нь бас дунд нь гүүр болж байгаа, бас дээрэс нь дөрөв дэх засаглал гэж хэлэгддэг ийм нийгмийн хүлээлттэй байдаг зүйл дээр хэвлэлийн эрх чөлөөний хэвлэл мэдээллийн энэ хуулийг хийхдээ яг энэ одоо ёс зүйн зарчмуудыг энэ дээр давхар шаардах нь зөв үү гэдэг асуудал байгаа. Тийм учраас бол энэ гишүүдийн яриад байгаа хэвлэлийн эрх чөлөө болон хэвлэн нийтлэх эрх чөлөө хоёрыг хооронд нь хольж хутгахгүйгээр тус тус нь авч үзэх нь зүйд нийцнэ гэж үзэж байгаа. Тэгэхгүй болохоор ерөнхийдөө бид нар асар том өргөн хүрээтэй зүйлийг сүүлдээ нөгөө нийгмийн сүлжээ, сошиал медиа, ёс суртахуун бүгдийг нь холиод нэг сав руу хийгээд шийдэх гэж хичээгээд байгаа. Тэгэхээр энийгээ бол ингээд ойлголтын хувьд бол тус тус нь ялгамжтайгаар авч үзэх хэрэгтэй. А мөн улсын хурлын тамгын газраас бас дүгнэлтийг уншиж байхад, гаргасан дүгнэлтийг уншиж байхад хууль зүйн нэр томьёо буюу нөгөө definition буюу яг тэр нэр томьёог юу гэж ойлгох уу гэдэг дээрээ дахиад улс суурьтай бас гаргалгаануудыг хэлцэх явцад хийх ёстой байна гэж үзэж байгаа. Тэгэхгүй болохоор нөгөө нэг ойлголтон дээр өөр өөр байдлаар хүмүүс ойлголттой байгаад байна. За, дараад нь яг ажил хэрэг санал нь болохоор энэ 5 дугаар зүйл байгаа. За, 5 дугаар зүйл дээр бол жишээлбэл сэтгүүл зүйн үйл ажиллагаанд баримтлах зарчим гэж байгаа. За, энэ дээр жишээлбэл хараат бус бие даасан байдлаар тэнцвэртэй мэдээлэх гэж байгаа. Тэнцвэртэй мэдээлэх гэдгийг жишээлбэл хэн яаж тогтоох вэ? 5-ын 1-ийн 2 дээр хүнлэг шударга ёсыг баримтлах гэж байгаа. Тэр хүнлэг байдал шударга ёс гэдгийг хэн тэгэл тогтоох вэ? Яаж? За, дээрээс нь үндэсний аюулгүй байдал хүний эрх нийтийн ашиг сонирхлыг дээдлэх гэж байгаа. Тэр нийтийн ашиг сонирхлыг дээдлэх гэдгийг бас хэн яаж тогтоох вэ? За, дээрээс нь 5-ын 1-ийн 5 дээр хуулиар хамгаалагдсан нууцт хүндэтгэлтэй хандах гэж байгаа. Хүндэтгэлтэй хандах гэж жишээлбэл юуг хэлж байгаа? Хүндэтгэлтэй хандахгүй байна гэвэл юуг хэлэх юм? Хүндэтгэлтэй хандна гэвэл юуг хэлэх юм? Энийг ямар хэмжүүрээр яаж тогтоох юм бэ гэдэг ойлголт. Яагаад энийг хэлж байгаа гэхээр энэ нь эргээд эрх мэдэлтэн албан тушаалтнуудын субъектив хандлагаар эргээд хүн хилсдүүлэх ч юм уу хэлмэгдүүлэх шалтаг шалтгаан болчих вий дээ. Шалтгаан биш юмаа гэж бодоход шалтаг болчих вий дээ гэсэн болгоомжлол байгаа байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө бол энэ 5 дугаар зүйлийг хэрвээ одоо хууль цаашаа явлаа гэхэд бол бүхэлд нь энэ үзэл санааг эндээс хасах саналтай байгаа. А ерөнхий хуулийн үзэл санааг дэмжиж байгаа ч гэсэн 5 дугаар зүйл дээр байгаа ингээ хэт нарийвчилсан хэт төрлөө одоо энэ хэвлэн нийтлэх эрхийг татж байгаа энэ зохицуулалт нь өөрөө үндсэн хуулийн агуулгад нийцэхгүй гэдэг саналыг хэлэх гэж байгаа. А тэгээд орин одоо ингээд хэлэлцүүлгийн явцад ажиглагдж байгаа нэг зүйл болохоор дахиад хэлэхэд хэвлэлийн эрх чөлөө, хэвлэн нийтлэх эрх чөлөө. Нэг талдаа бид нар яг медиа буюу одоо хэвлэл мэдээллийн байгууллагуудын асуудлыг яриад байгаа юм шиг боловч нөгөө талдаа зарим гишүүдийн байр суурь нь болохоор одоо хэвлэн нийтлэх эрх чөлөө, үг хэлэх эрх чөлөөтэй холбогдоод нөгөө freedom of speech рүүгээ ороо явчихж байгаа. Тэгэхээр энэ дээр бол бас энэ хэлэлцүүлгийн явцад ойлголтыг нэг мөр болгож, хууль зүйн нэр томьёонуудыг нэг мөр болгох ёстой. За, тэр тодорхойлтон дээр байгаа тэр одоо илтэд худал мэдээлэх гэж илтэд гэдэг нь жишээлбэл яг юу хэлж байгаа. Эргээд энэ чинь цаашаагаа одоо өнөөдөр жишээлбэл хүн амьтан хоригдоод сэтгүүлчид ажил үүргээ гүйцэтгэж явсны төлөө хэлмэгдээд шорон оронд ороод байгаа учраас энэ асуудлуудыг бид нар маш нухацтай авч үзэх нь өөрөө хүний эрхийн шалгуур зарчим байна гэж үзэж байгаа юм аа. Тийм учраас бас хүний эрхийн дэд хорооны даргын хувьд энэ асуудал дээр нухацтай хандаач, хоёрдугаар, тавдугаар зүйлийг ер нь бүхэлд нь хэлэлцэгдсэн тохиолдолд хасах саналтай мэргэжлийн байгууллагуудаас дахиад энэ дээр хэлэлцүүлэг явуулаач гэж хүсэж байгаа. Баярлалаа.